Манай улсын эрчим хүчний нийт хэрэглээ жилдээ 8 тэрбум гаруй киловатт цаг хүрч байна. Үүний дийлэнхийг 200 гаруй томоохон үйлдвэр аж ахуйн нэгжид хэрэглэж эхдэг байна. Хэрэв эдгээр том хэрэглэгчид үйл ажиллагааны горим технологийн шинжлэх замаар багахан хувийн хэмнэлт хийж чадах юм бол олон мянган өрхийн хэрэглэнээс ч илүү эрчим хүч хэмнэх боломжтой юм. Монгол улсын нийт эрчим хүчний хэрэглээний 55% оюу толгой эрдэнэт гэх мэт уулуурхан олборлолт, боловсруулалтын хүнд үйлдвэр, хүнсний томоохон үйлдвэрүүд зэрэг эрчим хүчний хэмнэлтийн тухай хуулиар үүрэг хүлээсэн 200 гаруй аж ахуйн нэгж хэрэглэдэг байна. Үүний нэг нь ус суугийн удирдах газар. Тус байгууллага ард иргэдийг хэрэглээний цэвэр усаар хангаж бохир усыг татан зайлуулахын тулд жилдээ 4 саяас дээш киловатт цаг эрчим хүч хэрэглэдэг. Автоматжуулалтын системийг нэвтрүүлж гүний хуудгууд цахилгаан хөдөлгүүрүүдэд нэмэлт төхөөрөмж суурилуулснаар өнгөрсөн жил гэхэд тус байгууллага 1 тэрбум төгрөгийн үнийн дүн бүхий эрчим хүчийг хэмнэж чаджээ. 15-14 оны үед бол 1 метр куб усыг 0.7 киловатт цаг эрчим хүчээр дунджин штэ. Холдруулж исэн бол одоо бид нар 2018-2019 оны хувьд бол 1 метр куб усыг 0.6 киловатт буюу 1.1 жирийн бууруулсан юм үр дүнд бид нар цагтгаан эрчим хүчийн хэмнэлтийг болон гарч ийна гэж энэ үзүүлэлтээр гаргаж идэв. Ард иргэд өрхийн хэрэглээндээ ч мөн эрчим хүчний хэмнэлтийг хийж байх нь чухал. Гэхдээ томоохон үйлдвэр аж ахуйн нэгжүүд хэмнэлт хийх нь илүү чухал. Яагад гэвэл өрхийн хэрэглээ ихтэй л жилд 2000-3000 киловатт цаг байдаг. Харин эрчим хүчний хэмнэлтийн тухай хуулиар үүрэг хүлээсэн аж ахуйн нэгж нь хамгийн багадаа 4 сая киловатт цаг эрчим хүч хэрэглэж байна. Ингээ хэрэглээнийх нь бүтцийг аваад үзвэл 45 орчим хувь нь бол зөвхөн цахилгаан хөдөлгүүрийн хэрэглээ баг. Тэгэхээр цахилгаан хөдөлгүүрийн үүрэг шигийг сайжруулах тавтамж хувиргуу одоо суурилуулах замаар хэрвээ тэр одоо цахилгаан хөдөлгүүрийн эрчим хүчийн хэмнэлтийг хийвэл 30% хэмнэлтийг хийж чадна. Тэгэхээр одоо юу гэдгийг 2 орчим тэрбум киловатт цагийн одоо 45-40% гэдэг нь бол үндсэндээ 800 орчим сая киловатт цагийн хэрэглээ баг. Энийн 30% нь хэмжнэ гэдэг чинь 200-250 киловатт 1000 киловатт цагийн хэмнэлт гарч иж байгаа байхгүй юу? Манай улс эрчим хүчний хэрэглээнийх 80 орчим хувийг өөрсдөө үйлдвэрлэж 20 гаруй хувийг Орос болон Хятад улсаас импортоор авдаг. Энэ нь дотоодын үнэнээс 2 дахин их буюу 250 орчим төгрөг. Ингэж авч байгаа эрчим хүчинд бид багаар бодоход жилдээ 200 гаруй тэрбум төгрөг төлж байна. Хэрвээ эрчим хүчний хэрэглээ өндөртэй томоохон аж ахуйн нэгжүүд дор бүрнээ хэмнэлт хийж чадвал энэ мөнгийг дотооддоо үлдээх боломжтой. Бүгд найрамдах татвар улсаас Монгол улсад олгох